Хүмүүс нэг юм сонирхолтой бичлэг хийгээд идэв. Би Солонгосын E-Mart ороод сая хүнсээ цуглуулсан. Энэ 209 мянга болсон юм. Үнэн нь 209 мянган вон. Тэгээ эндээсээ нөгөө tax free 7000 воныг буцаасан. За, нэг 200 мянган вон болсон юм а гэдээ одоо юу авснаа хүмүүс нэг танилцуулаа, хөөхөн бичлэг хийгээд байдсан шүү дээ. За, миний хувьд бол шүү дээ, ийм юм авлаа. За, энэ 1 кг шарсан дахин авлаа. Энэ болохоор 6480 вон. А, энэ ингээд пицца байж, бүлгүүгийн, тэгээ энэ одоо юу юм бэ? А, супер супермаркет юм уу? Ингээ хоёр пицца авлаа, хөлдөө пицца. Энэ 4980 илүү дээ. За, тэгээ хүүхдүүдтэй ийм тараг авлаа. Ийм тарагнаас нэгийг, тэгээд энэ тарагнаас хоёрыг авлаа. Нэгэ хоёрыг авлаа. Тэгээ энэ тарагнаас бас авлаа. Чипс авлаа. 2 кг будаа авлаа, тос авлаа. Энэ кола авлаа. Энэ кола чинь хэд билээ? 1980 билүү? 2000 ч 2000 ч билүү. За, ингээд нэг багцаараа. За, нэг ийм алим авлаа. Тэгээд ийм дөрвөн бургер авлаа, ингээ махтай, хямтай, салааттай. Дөрвөн ширхэг бургер авлаа, боодол гоймон авлаа. Энэ одоо юу юм бэ? За, мэдэхгүй, энэ эмэгтэй хүний хэрэглэл юм шиг байна. За, ингээд тос авлаа, ургамлын тос авлаа. Энэ помидор авлаа, 5000 вон болчих. Энэ хараа, ингээд 1 кг дахианы мөч авлаа. Энэ хэд гэж илаа, 1 кг. А, үнэ байхгүй. За. Тэгээ энийг дууяа авлаа. Энэ болохоор 1000 төгрөг марк юм. А, энэ болохоор гахаа мах, ингээ хоол хийхэд бэлтцсэн хэрэг 700 г гахаа мах. За, ийм авлаа. За, энэ одоо манайхаар нөгөө сүү хувьцаат компани юм да. Сөөвл сүү сүү авлаа. Энэ усан үзэм авлаа, нэг ийм багцыг 5580. За, нэг ийм талх авлаа. За, тэгээд нэг ийм зайдас авлаа, ийм таван ширхэгтэй нэлээд сайхан бүдүүн зайдас. Нэг ийм сэтг өндөг авлаа. Өндөг чинь 7000 хэдэн зуун байсан баг шүү. За, ийм авлаа. Тэгээд далайн байцаа ингээд нэг ийм буудлыг авлаа. Нөө брендийн. За, нэг төмс ногоо арилгагч авлаа. За, энэ банан авлаа. Энэ банан чи идэгцэн байлаа да. Санаж гин үү? За, би одоо тэр болгоныг бас уншихаар бас хэцүү байна. Хямдхан байсан. За, энэ зүгээр нэг төр зүр сонгоо авсан. Одоо найзаа сонгийн ирж байгаа. Нэг ийм хоёр сонгоо авлаа. Тэгээ ингээ арилгацсан ийм сармис авлаа. Энд чинь нэг 980 мянга 980 вон гэдэг баха. За, тэгээд нэг ийм тунаа загас авлаа. Bubble tea гэдэг л үний чинь авлаа. За, энэ сайхан давс авлаа, жамц давс. Ингээ шууд бутлаад хийчдэг. Давс авлаа. Күүчүүчээ авлаа. Нэг шүдний сойз авлаа. За, нэг ийм чокопай гэх юм уу? Энийг авлаа. За, энэ болохоор нөгөө дотроо нөгөө зүгийн балмалтай нэг гоё борцог гэдэг чинь дээ. Энийг авлаа. За, ингээд төмөс авлаа. 2 кг. 2 кг төмөс авлаа. 2 кг гурил авлаа. Тэгээд энэ луун одоо хэдийн хил юм дээ, бас 1 кг ийм луун авлаа. Тэгээ үхрийн ингээд мах байна. Хоол хийхэд шууд бэлтцсэн 9700 гээд энэ болохоор хэдий 800 г шууд хоол хийхэд бэлтцсэн амталцсан мах авлаа. За, тэгээд нөгөө хоол хийж амжихгүй үед энэ бүлгүүгийн тэ бүлгүүгийн хоёр хүний порцоор ингээд хараа, дотроо ингээд шууд шууд буцалгаал биелээ. Ийм бүлгүүгийн авлаа. Дахиад бас нэг ийм хоол авлаа. Энэ болохоор хараа, 1 2 дугаар хоол хамтдаа. Ингээд энэ мах зах нь ингээд дотроо ингээд шууд байж байгаа. За, ингээд. За, нэг иймэрхүү юм 200 мянган воноор авлаа да. Бас их сонирхолтой юм а, ийм нэг ширээ дүүрэн болж байна. Би хайрцагт хийсэн хоёр хайрцаг хүлсэн юм аа.